2016 онд Дорнод аймагт үйл ажиллагаа явуулдаг PetroChina 40 томсог компани туслан гүйцэтгэгч компани ажилтнууд үл мэдэх шингэн ууснаас хордон 4 хүн амьнасаа алдаж 17 хүн эмчлүүлж байсан ба лабораторид хийсэн шинжилгээгээр хүмүүсийн хэрэглэсэн шингэн зүйл нь техникийн спирт болох нь тогтоогдож байсан юм. Үүний дараа мөн хид хідэн хүн техникийн спиртэд хордож байсан тохиолдлууд гарсан билээ. Тэгвэл техникийн спирт гэж юу болох, яагаад хүний биед хортой нөлөө үзүүлдэг болохыг ярилццгаая. Монголчууд бидний эдэний дээж гэж хэлж заншсан арх болон бусад согтууруулах ундаа нь ойролцоогоор 40 хүртэлх хувийн этанол буюу этилийн спиртийг агуулсан байдаг. Орос хэлнээс монгол хэлний үгийн санд орж ирсэн спирт гэдэг энэ үг нь спиритус гэдэг сүнс, сэтгэл, хий гихмит утга бүхий латин үгнээс гарвалтай юм. Согтууруулах ундааны найрлагад ордог этанол хэмээх химийн бодисыг ингэж нэрлэх болсон шалтгааныг эртний араб хэлний алкохол гэдэг нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй хий үнэртэн гэсэн утга санаа бүхий үгтэй холбоотой гэж зарим судлаачид үздэг. Дээр дурдсанчлан зөвхөн этилийн спирт агуулсан ундааг хүн төрлөختөн эртнээс хэрэглэж ирсэн учраас энэ спиртийг хүнсний спирт гэж нэрлэх тохиолдол ч байдаг байна. Ер нь бүх төрлийн спирт нь хүний биед хортой нөлөөтэй юм. Бага хэмжээний арх нь ходоодоор дамжин, илгэнд шимэгдэн боловсрогдсон хоргүйч хийсэн өмнө эсийн ханаар нэвчих замаар цусны эргэлтэнд орж, тарих, мэдрэлийн системд нөлөөлөн мансууруулах олон нийтийн дунд биеийн хянах чадварыг сулруулдаг юм. Архинд хэрэглэгддэг этилийн спиртнээс босоод бүх төрлийн спирт нь хүний бодисын солилцоог бүснүүлэн цусны хүчлэлгийг ихсгэн хормхон хугацаанд өхүүлэх аюултай юм. Хүн төрлөختөн хөгжлийнхөө явцад олон төрлийн спиртүүдийг нээн илрүүлж, тэдгээрийн ариутгах, хүлдэхгүй байх, шатах, биологийн бүтээгдэхүүнийг сайн хадгалах, уусгагч зэрэг физик химийн онцгой чанарууд дээр тулгуурлан олон төрлийн бэлтгэл гарган авч ахуй хэрэглээ, ангаах ухаан, судалгаа шинжилгээндээ өргөнөөр хэрэглэж байна. Эдгээр спиртүүдээс этилийн спирт болон метилийн спирт нь байгаль дээр тархсан байдаг тул энэ хоёр спиртийн хэрэглээ хамгийн их байдаг юм. Метилийн спирт нь хүний эрүүл мэндэд болон байгаль орчинд хор нөлөө шууд учруулдаг тул этилийн спиртэнд бага хэмжээгээр холон дээрх бүтээгдэхүүнүүдийн үйлдвэрлэлд ашигладаг. Ингэж гаргаж авсан бэлтгэлүүдийг бид ерөнхийд нь техникийн спирт гэж нэрлэдэг юм. Товчоор хэлэхэд дан ганц этилийн спиртийг техникийн зориулалтаар ашиглахад хэрэглэгчт нь усаар шингэлэн уух тохиолдол өргөн гарах магадлалтай байдаг тул метилийн болон бусад хортой спиртүүдийг холон этилийн спиртийг хортой болгож байгаа явдал юм. Харамсалтай нь ингэж холж өгсөн метилийн спирт нь этилийн спиртийн үнрийг давамгайлдаггүй тул анхаарал болгоомжгүй хүмүүсийг алдахад хүргэдэг. Техникийн спиртэд метилийн спиртийг 20 хүртэл хуваар холж өгсөн байдаг тул ууж хэрэглэсэн тохиолдолд шууд үхэлд хүргэх аюултай юм. Ер нь маш бага хэмжээний метилийн спирт нь хүний эрүүл мэндэд шууд нөлөөлж, харлаган болгох, хөдөлгөөний удирдах чадварыг алдагдуулах, Паркинсоны өвчин сэргээх зэрэг хор нөлөөтэй. Иймээс бид техникийн спирт нь хор юм шүү гэдгийг таниулах зорилгоор энэ дугаарыг бэлтгэлээ.